Монголын сагсан өмгийн түүхэнд хамгийн том апсайд гарах уу аль эсвэл Apes баг аяллаа цаашаа үргэлжлүүлэх үү? Мөнх чинь яг юу тохиолдов? За ингээд шууд Ирэнд орцгоё. Basketball Kardashians episode 28. Powered by Airplane. Аяли хөгжи. Бидэнтэй хамтран ажиллагч Сан Мигэл, дурсамж бүтээх Тансаг амт. Lamy, Payless, Puffmore. Freshback. Superus Ashayra. За бидний хамгийн ихний ярилцах сэдэв бол угаасаа ойлгомжтой Apes болон Metal гэдэг багийн цувралыг бол ярих нь зүйтэй байгаа. Ингээд эцсийн эц цуврал 3-3 боллоо. Ингээд Game 7 одоо сагсан өмг сонирхч хүн болгоны хамгийн дуртай үг бол Game 7 ш. Тэгээд манай энэ удаагийн лиг бол үнэхээр үнсэлжингийн үлгэр болж ин зохиол нь хэрэг бичигдсэн бол үнэхээр төгсгэмээр болж ин өнгөрсөн цуврал бас л хасын үлгэр болон сэлэг бодон спаг дээр Game 7 гарсан бол одоо энэ цуврал дахиад Game 7 гарах нь гэхдээ энэ Game 7 гарах нь яагаад өөрөө тийм шалбартай чухал вэ гэхээр өмнө нь Монголын лигийн ер нь NBA-д бол 3 тгээс иргэн ирээд Game 7 4-3 хоцсон тохиолдол бүр нэгч байхгүй зөө. Харин Монголын сагсны түүхэнд байгаа үг би бас мэдгүй гэхдээ бараг байхгүй хаа. Ер нь бол дэлхийд энэ үзэгдэл бол маш хоор баг. Тэгээд хэрвээ Metal баг хожиж чадвал цаашаа финалд гараа 3 тгээс иргэн ирээд түүх бүтээн хань Apes багийн хувьд бол яа за мэдгүй. Үнэхээр мэдэхгүй шүү. Тэгээд за тоглолцоогоо тухайд орыг бол Game 5 6 дээр юу болов те. Game 6 дээр бол Bayern Wesley гэдэг тоглогч яага шилдэг импорт тамирч авсан гэдэг бол хангалттай батлан харуулчийн тухайн тоглолтод бол 45 оног авлаа. 81% давталгааны үзүүлэлттэйгээр. За харин жижиг хувьд болохоор 22 оноо 69% field goal-тэй 8 assist-тэй. За их хосгалын хувьд болохоор 24 оноотой. Энэ гурав ч бол их гурвал болцсон бүр Apes-ийг бол дууссан л та. Тэгээд Apes баг бол тоглолтын төгсгөлч яг юу болсон юм мэдгүй. Тэр коучи хийж байгаа солилцоонууд тэр тайм аутууд мэдгүй юм. Бүр яалтчгүй үнэхээр хожигдоход бол том нөлөөг үзүүлсэн. Тэгээд Apes бол ердөөсөө Эрдэнэ болон Санчир гэдэг тоглогчд талбай дээр хахад нэмэх үзүүлэлттэй, бусд нь бүгд хасах үзүүлэлттэй байсан. За яг үлцээгийн хувьд бол 20 оноо авсан, Game 6-г ярьж байгаа шүү. Clyburn-д бол 22 оног авсан. Гэхдээ Clyburn бол 17 давталж 7-г оновчлоо болгосон бол үлцээгийн хувьд магадгүй 20 оноо авсан гэдэг нь окей хийсэн гэж харагдаж байгаа боловч яг үнэндээ тэр garbage time дээр авсан оноод байсан биш удаа хэлээд эхний хоёр үед бараг цааш 14 5 он авсан байлоо. Тэгэл үлдсэн 3 үед бол байхгүй болцсон. 4 5 оноо л авсан. Clyburn-ийн хувьд ер нь жоохон төгсгөл муутай. Ямар ч Game 6 бол Apes-ийн хувьд уусаал хар дарсан зүйл бүр ярих ч юм уу. Тэгээ энэ тилтнээс одоо гараад Game 7-ээс ямар хус хэл зүйтэй байгааг бол үнэхээр мэдэхгүй байна. Мөн дээрээс нь бас сонирхолтой статистикийг дуртахад бол ууг нь Apes баг бол bench points буюу сэлгээний оноо авалтаар бол 43 оног авсан байна. 43 оноо шүү. Харин Metal баг бол ердөө 15 оноо авсан байгаа. Яалч үдэ плей-оффд ур чадвар хамгаалалт ялгардаг учраас тоон тоглолтод бол Metal-ийн гарааны тавт бол ур чадвараар бол яалтчгүй аваад явсан гэхт бол буруутахгүй. Мөн дээрс нь хоёр дахь боломжоор авсан оноогоор бол Apes баг 26 оноо авсан бол Metal баг ердөө 10 оноо авсан гэхдээ тоглолтын үр дүн бол 110 97-оор дууссан. За окей маргадаг тоглолтын хувьд бол ийм байна. За одоо жинхэнэ гоё эсэ рүү орцгоё л та. Тухайлбал одоо энэ бол яг үндэ сагсан өмгөөс баг илүү зүйл байна л та. Тэр сошиал дээр одоо хүмүүсийн хоорондоо талцж байгаа байдал, тэр тоглолтын өмнөх постууд юу болов да. Одоо хэдүүл эхнээс нь маш гоё дистаралтаад яг юу хин хаана юу ярьсан талаар ярилцгаая. За би бол эхний ярих постыг бол энэ постоос эхлэе гэж бодож байна. Бол Game 5-ын дараа гарсан пост. За даам гаруудын хуудсыг та бүхэн угсаа мэднэ. За энэ постноор ингэж байгаа байхгүй. Apes-ийн тоглолчид ер нь өөрсдөө мөнхчнгөөс залхаад шүү. Metal зайлаад өгье гэхээр нь хэлсэн дээр нь зайлуулах гээд санал нэгсэн болтой нэлээд бас ёчтой постыг бичсэн байлээ. Тэгээд багийн зөв мөгчөн бол энэ эдгээр өдрүүдэд бол үнэхээр бас те хаврын тэнгэр шиг бол ааштай байгаа нь үнэн. Тэгээд энэ дээр бол пост нэрээ шууд комент бичсэн байлээ. Зам минь пэйж хаалгав одоо хөөрөд байгаарэ 40 мянган репорт зэрэг явуулахад чи 70 дорн шүү. Бас нэлээд эвгүй ширүүн өнгөйст комментиг үлдээсэн байлээ. Мөн дээрс нөгөө Game 5-ын дараа бол багийн мөвчин бол нэлээд сайхан ааштай юм а тий Томихыг меншндж байгаа л сайхан амарч байна уу та уйдах юм уу гэд пост бичсэн байсан чинь доор нь Томи болохоор яг ч бас уйдсан юм бол алга байна. Нэг харахаар Apes сайн ч юм шиг, нэг харахаар Metal сайн ч юм шиг яг алийг нэмчихээ мэдэхгүй бас хэцүү л байна шүү гэд. Үгүй ер нь нэр энэ хөлгүүд багийнх маань одоо ер нь 100 мөн болоо тий гадаа хөдөө мөдөө явчаагүй байга. Багийн бэлтгэл дээр ямар ч хийж байгаа бах. Тэгээд бас л мөнчил урт цоврлуулж ин урт удаан амарт болж ин тэгээд зөмөн дэрсэн дараагийн пост бол бас зөндөөл явсан л да. Яаж ч тэнийг бол ярихгүй бол үнэхээр арга алга тэгээд ер нь бол нэг багийн эзэн бол
магадгүй гейм системд хожигдвол дараа жил бол сагсанаас бүрэн мөсөн нэрээ авлаа өөрийнхөө энэ бүх зүйлийг дуусглаа гэсэн байдлаар бол үлдээсэн. Энэ бол угаасаа мөнгөчин болохоор ингэсэн л дээ. За Metal Apes-ийг 3 дараалж хожоод 10-ын 7 гараад ирвэл би сагснаас явъя гэсэн үнэн. Та нар энийг юу гэж ойлгоно уу, муултнуу дураараа бол энэ бол миний өөрийн багтаа залуустаа эргэлт боцлоггүйгээр 100% итгэж байгаа итгэлтэй байдал. Та нар амьдралдаа ганц удаач болов нэг юмд бүрэн итгэлтэй байгаад үзээрэй. Үнэт зүйлгүй өөрийн гэсэн итгэл үнэмшлэг хүмүүс бол ойлгохгүй. All as one apes өнөөдөр дуусах гэд. Уун гейм 6-гийн өмнө бол бас нэлээд сэтгэл хөөрөлтэй те. Багийнхандаа бас нэлээд урам зориг өгсөн гихүүдээ. Гэтэ энэ пост бол яг өмнө хоёр талтай шүү. Хэрвээ магадгүй би Apes-ийн тамирчин гэдэг өөрийнхөө оронд аваад үзвэл манай багийн эзэн гэл тоглолт эхлэхийн өмнөх болгон гэл нэг юм яриад одоо энэ тоглолтын дээр дуусгацгаа ингээ тгий. Нэг талаараа хурцлж магадгүй нөгөө талаараа надад бол асар их дарамт ирнэ. Хэрвээ магадгүй зүгээр би Apes багийн тоглож байсан бошоо. Харин та нар юу гэж бодож доор коммент хэсэгт бол санаа бодлоо үлдээгээрээ миний хувьд бол ямар ч юм байна дээ. Иймэрхүү постууд хитрхи их оруулах нь заримдаа бас тоглогчдын сэтгэл санаанд бол муугар нөлөөлдөг байгаа миний хувьд бол. За тэгээ миний дараагийн пост бол бас л мөнгөчнгийн пост байна л. Яалтчгүй энэ хүн бол үнэхээр дуулан шүгэнтэй юм. Үнэхээр сагсан дээр бас entertainment тэр байдлыг бол үнэхээр бол авчирч чадах. Тэр талд нь бол би бол яалтчгүй бол энэ хүнтэй юм ярихгүй. Яалтчгүй Монголынсаа үнэхээр сонирхолтой болгож байна л үнэн. За тэгээд саяны бас спонсорууд гэснээр бол за сагсан дээр бол ерөөхдөө энэ жилээс бол маш их хөрөнгө оруулалтууд орж байгаа, маш их мөнгө хэрэглэж байгаа. Түүнийгээ дагаад бол татварын асуудлууд бол аль аль гараад ирсэн байна. Энэ талаараа дуурсан анхны хүн бол бас мөнгөчин байна. Тэгээд энэ постнаар юу гэж байгаа ингэж байгаа байхгүй тий. За бол сагсны баг дээр татварын дарамт ороод ирлээ. Ямар ч ашиг хийдэг, үргэлж хасахтай ажилладаг, сайн дурын хоббигоор санхүүжүүлдэг сагсны баг дээр бөөн татвар төлөх болох нэ. Гадаа тоглогчид төлсөн цалингийнхаа 20%-ийг татвар төлгээд л эхэлж байна. Пүү юу гэсэн юм бэ? Гадаад тоглогчид одоо төлсөн татвар одоо энэ ч одоо хэдэн 100 мянган доллар яригдж байгаа шүү дээ. Тэнгуудаа хэцүү юм аа. Би ашигтай ажилладаг бизнесээсээ ёстой дуртай татвараа төлдөг. Өнгөрсөн жил 3 тэрбум шахам татвар төлсөн. Тэгвэл үргэлж хасахтай явдаг сагсны баг дээр бас татвар төлөх хэрэгтэй болж байна да. Сагсны хитэн мерч зараад бас нөөт өгч байгаа. Гэхдээ тэгээ хуулинд төлнө гэж заасан бол одоо төлөхөөс ч өөр яах вэ? Спортын санхүүжилтийг дэмжих барих татварын акц яваад байсан. Мэдэх юм алгада хэцүү юм аа. Сагсны холбоонд багийн эздээ сонсохгүй тэдний эрх ашиг хамгаалдаг. Харин ч бүр үзэл бодлоо илэрхийлсний төлөө үйл ажиллагаанаас нь 3 жилээр бандна. Ордонгоос хөн ордонд оруулахгүй болгоно. Одоо бас баахан татвар төлөөс гараад ирвэ гэж. Ийм байдлаар доктортойгоор баг санхүүжүүлэх хүн олон жилээр байхгүй гэд. За яг үндэ энэ дэр би бол үнэхээр 100% санал нэг байна. Одоо энэ бол зөвхөн Apes баг дээр тулгарч байгаа татварын асуудал биш байхгүй. Энэ бол одоо хүлгүүд, Metal, Цхан Brothers, BCH Knights, юу гэдэг манай лигийн бүх багуудад тулгарх асуудал, татварын асуудал. Зарим яг одоо бол тий манай Монголын сагсан дээр бол маш их мөнгө хэрэгэлдэг болж байна. Спонсор байгууллагууд орж ирж байна. Тэгээд ийм үед бол яг ийм гоё entertainment, яг ийм гоё үедэр нь бол татварын дарамт орж ирэх нь бол магадгүй маш жоон дими байх гэж бодож байна л хэ миний л үзэл бодол та нарын бас үзэл бодлыг бас сонсомоор нь тэгээд ямар ч энэ дээр бол иймэрхүү байгаа юм байл шүү. За мөн дээрэс нь за энэ 6 дахь тоглолт гэдэг бол үнэхээр яалтчгүй сенсацтай ярихан ихтэй тоглолт боллоо. Тэгээд Metal Bug нэг постерыг хийсэн та бүхэн одоо харуулъя л та. За энэ постэр дээр бол тий харуул Scott Wesley хоёр ингээд гар зөхөө цаана ингээд үлзийг бол жоохон сүдэрлээ цаашаа ингээд жоохон тий гундуу алхаж байгаагаар бол энэ постерыг бол Game Sim нэгэд хийсэн. За энэ дээр бол ихлэ багийн эзэн мөвчин бол жоохон фан эсэм л та тий. Тэнгуүтэй тий story хийж байгаа хайлсан урсан төмөрний постэр хийдэг нь муу ёр байгаа да хайлуулаад өгье л доо гэсэн хаалтан дотор эцэст нь тэд бүгд л дуурайдаг гэд нэг постыг бичсэн байл дээ. Тэгээ төд хөдөлгөө бол мөвчин бол бас нэлээд тийм ууртдаг нэлээд жоохон утга агуулдаг бол жоохон хэцүү бас нэлээд өдөөн хатгасан бас жоохон яа сайсан постыг бол хийсэн л. Тухайлбал ингэж байгаа байхгүй 1890 оны түүхтэй Спаранс гаралтай шар ариг болох Сан Мигэл нь Монгол албан ёсоор худалдаалагдаж хэдийнэ олонний таашаалыг хүртээд байна. Найз нөхөд хайртай хүмүүстэйгээ хамт тэмдэглэх баярт өдрүүдийн хамгийн гоё дурсамжийг бүтээн. Дурсамж бүтээх тансаг амт Сан Мигэл бидэндээ хамтран ажиллаж байна. За пив унтраалтаа хэдүүлээ ингэнэ. Эхлээд ингээ сайхан зузаан хөөс үүсгэж чинь. Тэгээ хааны дагуулад ингээ пив унтраалнаа гэж. Ийм гоё юм голден өнгөтэй pale pilsen гэдэг. Ийм голден өнгөтэй ийм гоё пив байна. Cheers. Сан Мигэл. За энэ ер нь хэдэн үг хэлэхгүй бол болохоо байж байгаа юм байна. Мөнхчин миний би үг хэл хурц сагсын талбай сэтгэл хөдлөл эмоцаа гаргаж зарим үе тамирчдыг чи чадахгүй амжихгүй дэндүү жижиг байна гэх мэтэр шатах ордлого хийдэг ч нэг ч тамирчин үг хэлээр доромж талбайн гадна ёс бус айлч байсангүй. Талбайн гадна үдсэн тамирчтайгаа таар мэдлээд энийгээд л өнгөрн тоглолт цуврал дуусны дараа гар барин тэрвэрлэн спорт гэдэг ийм л байдаг. Мөн манай багийн албан ёсны пэйж постерд өнгөрсөн жил бусад багууд руу тоглолтын өмнөх атак хийсэн маягийн яжлалтай байсан ч тэр нь график
design төдий сармагчинд нам зохиосон баагүй сармагчин морь өнөж байгаа гих мэтэр байснаас биш ямар нэгэн тоглогчийн зургийг постерт оруулж доош нь хийж байгаа гутааж байгаа өнгө айстай нэг ч үйлдэлийг бол гаргаж байсангүй. Харин бишрэл метал багийн энэ постерыг хараад эхэлж юм бодлоо. Үлзийг маань ханахуу руу цааш хараад толгой гудаалган алхаж буугаар хийжээ. Нан хоёр гадаад нөхөр гар зохиод баярлаж байгаа юм байна. Монгол улсын үндэсний дээдлийг тоглож байгаа Монгол улсын баг байж Монгол тоглогч гутаан доош хийж гадны өрний хоёр тоглогчийг наан багталтайгаар постонд хийсэн нэг цэвүү дуруу зэрэг хүргэж байна. Скот гэдэг нөхөр өөрөө талбай дээр надтай ярьж хэрүүлгийг эцэст нь миний нүүрэнд хүрсэн. Би зүгээр өнгөрөөсөн. Уэсли гэдэг нөхөр миний хамаатны дүү болох 16 настай охин руу олон удаа инстаграмаар мессеж бичээд байсан. Импорт тоглогчид бааранд зодон хийн хүний хамар хугална. Охид хүүхнүүдийг доромжлон эцэст нь хүчрхийлсэн ч гэх хэрэг дуулцсан. Бид өөрийн их нутагтаа байж өөрийн хүмүүсээ өөрсдөө доош нь хийж байгаа юм чинь эднэр юу гэж л бидний хүндлэх билээ дээ. Спорт гэдэг бол талбай дээр аалан талбайн гадна хүндлэл байдаг. Эсрэг багийн тоглогчоо битгих гэмтэх нь битгий хэл толгой битгий гудаагаасаа итгэлээ битгий алдаасаа цаашаа цайн тоглоосоо гэж хүсэж өрөөж явдаг юм. Гэтэл энэ постероо ерөөсөө л манай багийн ахлагч MVP үлзээш нэг л ханхууруу түлхэх хүсэл илэрхийлсэн юм байна. Арай л давж болохгүй зураасыг даваад байна уу да бишрэлтийнхээ би бишрэлтийнхээ гэж хэлж байгаад учир би метал баг гэдэг багийг би мэднэ хүндлэн эцээ зүтгэлтэй ёс журамтай чанд хатуу мундаг залуус би харин бишрэлт гих газар спонсороор орж ирснээс хойш эдний PR маркетинг соёл фанатууд шал өөр болсон. Бишрэлт гэж газар чинь яагаад вэ нөгөө нийгмийн даатгалын хэдэн зуун тэрбумын бөөн дүүлэн шүүг. Манайхач мартахтаа амархан юм да. Муу нэрээ сагсан бөмбөгийн спортын ариун цагаан нэрээр мөрөөр баллуурт гэж оролдож байгаа бол арай аятайхан хиймээр байна гэж хэлмээр байна. Буян үлзий ах минь одоо сагсан бөмбөгт маш олон спонсор компаниуд орж ирхийг хүсэж байгаа. Заавал ийм муу нэртэй лууданстай одоо цагс нь гарч байгаа мөр ийм хар бараан газартай спонсороор хамтран ажиллах хэрэг байна уу да. Бодхол асуудал гэдэг тэр бас постерыг хийцэн байлаа. Тэгээд за бас миний бодлоор л энэ дээр бас л хоёр талтай байх. Нэг талаараа уусаа сагс гэдэг бол уусаа л ийм л байдаг шүү дээ. Хааж альч уусны ямар ч орны лиг дээр уусал иймэрхүү постерын биф иймэрхүү сонирхолтой entertainment зүйлүүд угаасаа л байдаг шүү. Энэ бол уусаа сагс нь бэсарч ирсэн одооцондоо байгаа цаашаасанд угаасаа байх л зүйл. Энэ бол угаасаа сагс нь байдаг л зүйл гэж миний хувьд бол бодож байна. Тэгээд ахаа нөгөө талаас нь бол мэдээж бол яг гоо тоглогчийн нэр төр талцсан хүний зураг зөвшөөрлөг ашигласан гэдэг ч юм асуудал гарч магадгүй окей болно. Тэгээд энэ дээр ч бас уус эпизод чимээгүй байгаа өөрсдийн шууд хариу постерыг бол хийсэн. За тийм бас спонсор байгууллагууд руу бол чиглэж орох нь бол надад бол жоохон зохисгүй санагдчих юм. Мөн дээрсэн багийн эзний энэ хоёрын хооронд одоо ясаах гээд байгаа юм уу эсвэл нэг жоохон юм хийх гээд байгаа юм уу мэдгүй. Тэгээд надад бол тиймэрхүү өнгөс бол мэдрэгсэн. Харин та дэд юу гэж бодно бас доор санаа бодлоо бол үлдээгээрэй. За тэгээд цааны постнер бас өөр нэг чухал хөндөж байгаа юм бол 16 настай тийм манай дөрөв Исламаар бичсэн. Тэгээд сүүл рүү бүр хэцүүдэд хүчнэтсэн ч юм уу иймэрхүү бас өнгөс тэмийг биччихлээ л да. Тэнгууд та бүхэн санаж байгаа өмнөх дугаар дээр бол бид нар бол ярьсан те одоо мөнхчин одоо фейк юм уу одоо real account юм уу мэдгүй Facebook page дээр одоо SJPS багийн fan group-ийн page дээр бол те ингээд 10 одоо насан туршийн охиныг бол хүчирхийлээ цагдаагийн одоо хэрэг үүсгэхэд гэх бла бла гэх тиймэрхүү юмнууд ярьсан. Тэгээд ер нь гэдэг энэ баг үнэн юм шүү. Одоо миний бодлоор шүү. Би бол уусаа та бүхэн мэдж байгаа манай BK гэдэг бол уусаа бүх манай мэдээлэлүүд бол уусаа allegedly бас албан бус байдаг. Тэгээд гэтээ ер нь бол мөнхчин хэрэг үнэхээр өөр ингэж бичиж байгаа бол яг хоо дуусан л гэж л байна л да. Тэгээ энэ охин хүчирхийлсэн гэж дуусан гэх. Гэтээ чихэнд тийм хүрцэн байна гэдэг чинь тодорхой хэмжээгээр тиймэрхүү яриа гарсан байна. Тиймэрхүү асуудал бас болсон юм болов уу гэж би бол зүгээр хардчихин загтэн бол зүгээр миний л бодол шүү. Тэгээд харин та бүхэн юу гэж бодын юм надад бол сонирн байна. За тэгээ ер нь бол яг үндэ энэ постерын асуудал бол үнэхээр энэгээр бол дуусаагүй. Тэгээ бидний сайн мэдих NBA Talking гişүн AD ах бол энэ дээр бол бас түгээр бол байгаагүй. Мөнхчин хоёронд бол бицаан биф гараад амцсан хэлэхэд бол болно. За мөнхчин бол шууд AD-г бол те mentioned байгаа тийм жижигхэн шүү гэдэг юм 3 эможиг шууд mentioned story хийсэн чинь тудалгүй AD ах шууд зүгээр байгаагүй. Шууд Instagram дээр хариу story хийсэндээ метр 96 см тийм нэг зүг бүрэн их багын хэмдэг тэгээд метр 56 см you sure bro юу чи метр 56 би метр 96 штэ чи бүр үннээсээ яриад байна бро чи тоглоод байгаа л үдээгээд жоохон ёцлол та тэгээд эдэх болохоор энэ постерын тухай бичсэн байхгүй. За постер интерес болж тэгж тэнэгтэж байгаа бол металл маань хожоо тэр чигтэн сагснаас зайлуулчаасай ч гэж бодох шиг солиоролт галзуурал гэдэг өгнүүд ч багдах юм заримдаа. Ивент тэтгэгчрүүч дайрсан байх шиг тоглогчдыг хагаралдуулах гэж оролдож импортуудыг бол байнгын зуугаастай тайлбарлагч дүүгийн амьдралаар нь хүртэл оролдоод байсан үгүй юу? Жоохон хоншоортой байв. Өрсөлдөж сур үг дааж бас сур.
хожигдод сурах чинь бүр спортын А усыг юм байгаа. Ис чадваас зайлгтун л гейдээ ста. Жиж спортоор хичээлдэггүй, спортоо ойлгодгүй, талбай дөрсөлдөж үзээгүй хүмүүс спорт руу орж ирэхийн сул тал юм уу да. Оркууд энэ постыг алгасчаарай. Плиз угаасаа ойлгохгүй та нар гэдэг. Бос орно тэгэхээр хожигдвол шүүгч буруутай, хожиж шүүгч шудраг сайн гээл энэ бол яг үнэндээ сэтгэл зүйн өвчин юм байгаа юм шүү дээ. Эбс гэж тийм сайхан багийн фэнүүд л битгий халтчаасаа гэхдээ халтаа дарахад игсэн байна лээ. Постерын доор битүү ор комментууд гэдгсэн чинь. За энэ дээр бол бас мөгчин бол нэг постныхан доор коммент бичсэн юм шиг байгаа юм л та. Төмөр гад мөнх наран гэдэг хүнийг меншнд жаад би чамтай чиний сонгосон хүссэн спортоор чинь 10 сая боцоотой үзье гөлөгмөн гэж дамжуулаад өгөөрэй. Гөлгөнүүд блок хийж байгаад пост бичдэг болж гээд магадгүй энэ комментийн дараа л иймэрхүү постууд бичсэн баг. Тэгээд үзэгчийн талаас бол окей сакс одоо сонирхолтой болж штэ guys тэ. Үүхсээ ийм зүйлөө сагс нь угаасаа байх хэрэгтэй шүү дээ. Ийм нэг гоё жижигхэн бифүүд. Гэхдээ талбай дээр бол мэдээж тамирчид бол хоорондоо бол халаан болон талмайн гадуурсанд иймэрхүү юм сошиал тийм жижигхэн бифүүдийг бол би бол угаасаа л хүсдэггүйсэн. Тэгээ одоо бол надад бол үзэгчээ өөр бол маш гоё юм. Тэгээд гейм сейвинг бол хүлээх хүлдлээ. За тэгээ гейм 6-гийн дараа бол 6-гийн үеэр юм байна. За Esports багийн эзэн мөнхчин бол бас талбай ордноос бол ихэд гаргах ч юм тиймэрхүү бол тийм бичлэг бол энэ пэйж дээр бол явж ирсэн л та. За одоо бидний гейм сейв гэдэг маш галзуу тоглолт үзэж хүлээж ин тэгээд за аль баг нь хожихоо та бүхэнд комментсгэд үлдээгээрэй. Мөн дээрс нь энэ тоглолтын өмнөх постоо за тоглолтын дараа аль баг нь ч хоцсон бай. Энэ сенсац бол яа тунч ширүүн болох бах тэгээд бүгдээрээ хамтдаа харцгааж яа да. За ингээд basketball Cartoons episode 28-ийн gossip шиг байла. Powered by Airplane ILI хөгжиж гэдэг ураатаагаар явдаг байгаа. Мөн бидэнтэй хамтран ажилладаг хүргэлтийн хамгийн том дэд бүтцтэй платформ болох Freshback за Lamy Brandy Wave, San Miguel Sharereg, Asahi Super Ash 2-оос бидэнтэй хамтран ажиллана. За ингээд дараагийн дугаар уулзцгаая. Түр баяртай. Та бүхэн Freshback application-аас Prime Meat brand-ийн бүх төрлийн махыг 10% хөнгөлөлтөөр 4 сарын 20-наас өмнө захиалан аваарай. Мөн 99,000 төгрөгнөөс дээш худалдан авалтанд хүргэлт үнэгүй. Та бүхэн манай description хэсэгт байрлах линк рүү ороод аппликейшнээ татаад хүссэн бүтээгдэхүүнээ захиалаад хөргүүлээд аваарай. Бидэнтэй хамтран ажилладаг Freshback. За юусан манайхаа ингээ basketball Cartoons episode 28-ийн start bench cut хэлэхэд бэлэн болсон байна. За тэг өнөөдрийн манай зочноор Улаанбаатар Amazon багийн тамирчин Нандин Хүсэл маань ирсэн байна. За ямар ч тач манай контентын урилгыг хүлээж авч ирсэн баярлалаа. Тэг сонь сайхан юу байна да. Өрсөнд маш их баярлалаа. За ойртоо бол тэгэл бэлтгэл тэмцээн ингээл байж байна да. Тас манай хамгийн анхны бас эмэгтэй зочин болж байгаа. Тэг бас баярлалаа. За би бол өнөөдөр бол start bench cut-ийн хажуугаар ирэхэд бол бас энэ Монголын эмэгтэй сагсны дээдлийг нь яг юу болтын те яг цаана юу болтын сая бос гişэ багийн тоглолтод хүлээж авлаа гэдэг чинь тэрхүү зүйлсийг бас асууж болж байна. Хамгийн ихэнд бол би ус асуухгүй чадахгүй байна л та. Ер нь саяны өнгөрдөг хоёр тоглолт те. Тэр хоёр тоглолт яг юу болоод өнгөрөв ямар хуу бай тэгээд ер нь гişэ багийн өмнөөс тоглох мэдрэмж ямар байдیں۔ Тэр талаараа ер. За саяны хоёр Азийн ургын тоглолт бол уусаа яг гэртээ болсон амар онцлог байлаа. Тэгээд харамсалтай зүгээр миний зүгээс бодож байгаа юм дахиад илүү урт хугацаанд бэлтгэл хийсэн бол илүү боломж байсан баг. Тэгээд яалцч нөгөө лиг нь дуусаад тэгээд шууд зарлаад бэлтгэл хийнгүүт нэг тэр орныг сарын хугацаанд гарч байгаа. Өөх ердөө сар л бэлтгэл цугуул. Тэнгүүд тэр сарынх нь 2-7 хоног нь 3 чигшээг байгаагүй. Одоо хулигч аврагч тэгээд эдгээр бол бүр Азийн аврагын сая нөгөө 3 Азийн аврагсан шүү. Тэрнийгээ дуусчаад бэлтгэлтэй амрагдсан. Тэгэл тэр хэд бол бүр 7 хоног бэлтгэлийг л орсон. Тэгээд 3 чинь бас мэдээж өргөтгсөн бүрэлдэхүүнгээ зарлана. Тэрэнд нь одоо би бобогч эдэр байсан бас бидэд бас тэр бэлтгэлдээ ороод бас нэг 2-7 хоног мөнөг бэлтгэлийг хийсэн. Тэгэл ер нь нэг жоохон ийм
нэг яг багаараа хийж болж чадаагүй. Тийм бүтэн бөөндөө яг тий саяны одоо шигшээд байсан 12 тэмэрч яг 12 руулаа бэлтгэлээ бол 7 хоног хийсэн гэж ойлгож болно. Тийм тэгээд яг уу тэрийг нь бодвол харамсалтай. Тэрнээс бусдаар бол үнэхээр гоё байлаа. Жохон бэлтгэл хийсэн бол. Харин тийм. Тэгээд тийм л байна да. Томууд бас манай хасахны хожлоо авсан шүү дээ Хонконгийн эсрэг. Тийм хамгийн ихний ажил Хонконгийн шгшээ богийг бол маа хожно гэдэгтээ аягүй ихтэй байсан. Тэгээд ер нь бүх анхаарлаа ер нь бол 50-ны шгшээг тандуулсан байсан гэх юм уу. Тэгээд тэрнээсээ бол бас жоохон алдаа гаргасан. Бүгд хожно гэсэн жоохон сэтгүүт орсон байж магадгүй. Тэгсэн Хонконг бас бид нар дээр арай өөр surprise барьж орж ирээд маах бас 3-ын эхэнд 10 оны зүргээр хожигдож эхлүүлээд ер нь нэг тиймэрхүү юмнууд гарсан. Тэгээд арцсангуу бас өөртөө буцаж тэр компетенсын давуу тал нас ялчгүй талбай дээр байсан тул да бас барьж чадсан баха. Харин тийм ялчгүй Хонконг дээр 3 дахь хэлэхэд пүүнч юу болоод бараг 10 тэнгууд нэг Тайваны шибаг эсрэг тогсон шүү дээ. Тэнгууд Тайваны шибаг ер нь яг сагсан бөмбөг соёл нь яг Монголын одоо эмгтээсэн хүмүүсийг юугаар илүү ч юм өөр санагдсан байж байна. За 50 одоо 50 Япон хятад гэж бид нар мэдэн штэ. 50 ч нь бол угаасаа Азтай бас те дээгүүр ордог улс. Тэгээд угаасаа Азийн топ 8 буюу A division байдаг угаасаа баг. Тэгээд өнгөрсөн жил A division-ээс доош унсан бохгүй энэ жил B division рүүгээ. Тэгээд A division-ээс унсан. Ер нь бол бид эдийн одоо тоглосон багуудаас тэр B division байх хамгийн сайн баг нь 50 байсан. Тэг маах 50-тайгаа таарсан. Ер нь бол тийм зүйл болсон. Тэгээд 50 энэ жил ч гэсэн нөгөө A рүүгээ буцаж орно гэдэг зорилготой байсан болохоор энэ жилийн шгшээ бага маш чанга бүрдүүлж орж ирсэн. Бараг тал тамир шин WCB тоглолдог хүмүүс байх ч юм уу. Тэгээд коучор нь гадаад коуч тавьсан, бэлдсэн, ер нь 50 чанга орж ирсэн. Тэгтээ тийм амар том зөв рүү байгаа гэж бол би үнэхээр хэлмээргүй байна. Бидэд үнэхээр бас ядилхан бэлдээд ингээ явсан бол бас үзэлцэх байсан л гэж бодсон. Энэ дэр бас миний мэдгүй нэг юм байгаа. Хэрвээ одоо саяны хоёр тоглолт хоёуланг нь хожиж штэ. Тэгвэл цаашаа ямархууд нэг тэмцээн ч юм уу яаж үргэлжлэх байсан бэ? За нөгөө ахнар qualifier гээд хожуул дэше Ази аврал орж тэрнтэй ер нь бол эзэлсэн. Бид сая хоёуланг нь хоцсон бол B division-ийн эрхээ аваад B division 8 баг өршөлтөн. Тэр 8-ынх нь зөвхөн нэг нь A division руу орох байхгүй. Яа, авралах юм шүү дээ. Тийм, зөвхөн нэг нь л дэше байгаа. Тийм, тэгээд B division эрхээ авах байсан. Зөв. Окей. Окей. За тэнгууд сүүлээс болохоор ирэхэд эхнээс ихлээр ер нь Монголын талбай дээр яг 3-3 ч юм уу зөндөө гадаад төдөр тэмцээнүүд явуулсан баг. Тэнгууд яг Шүбагийн хүмүүс яг Эйм банк аренад ер нь тоглох яг ямар хүн бэ? За өмнө нь гадагшаа яваал өөр улсын том аренадад бас тоглож үзсэн. Гэхдээ эзээч юм ордон дүүрэн бол тоглож үзээгүй. Тэгээд лигт ч гэсэн одоо Эйм аренад тоглоход ийм амар ордон дүүрэн эзээч тоглож үзээгүй. Тэгээд ялцчгүй өөр идэм билээ. Ахнаар одоо ингээл нэг ярьслага өгөхөөр хүн дүүрэн тоглохоор цаанаас нэг хөл илүү согдлоод байгаа юм шиг гэж ярьдаг. Бас тэр бол үнэн л юм байлээ. Ялцчгүй тоглолт сэргээл орилол ирэнгүү цаанаасаа бүр ингээл гүгэл огшоол ирдэг юм байлээ. Ордон дүүрэн хүнтэй тоглох мэдрэмжийг бол сая л бас яг авч үзлээ л дээ. За түнгэж энэ дэр нэг асуудал гарч байгаа. Одоо ингээл надад ч тийм шүүмжүүд ирдэг байхгүй Монголын эмгтэлийг ингээл юусаа ярьдгүү гэж юм уучлаарай тэнгууд энийг үнэхээр нь тэмх юм байдаг үү тикт одоо үзэж одоо Монголын лигийн одоо сизонын тоглолтууд дээр ч юм уу те ингээл жоо үзэгчд бага ч юм уу тэмх юмнууд бас ирдэг ч тэн дээр ер нь зүгээр ямар хөө бодол. За ер нь эмгтэй сагсчд бол энийг амар гомдолт юм аа. Ирж үзэхгүй байх ч юм уу. Ярихгүй байна. Адилхан алаанууд байхад тоохгүй байна ч юм уу. Миний зүгээс бол энэ нэг амар цаг хугацааны асуудал хаа. Би өмнө ч гэсэн ер нь хэлжсэн. Би өөрөө хувьдаа болохоор олон улсад гарах боломжтой нь эрэгтэйгээс илүү эмэгтэй гэж хардаг. Тэнгүүд эмэгтэй нь бол яг үндэ лиг зөхиод 3 жил болж шүү дээ. Эрэгтэй бол өмнө нь одоо тий 20 гаруй жилийн түүх. Тийм байгаа ш. Дөнгөж 3 жил. Тэнгүүд миний бодлоор уус зөвл цаг хугацаа хэрэгтэй хаа. Тэгэхээр нэг хэдэн жил болчихвол хүссэн үсээгүй та нар ярьж эхэлнэ гэж байна. Окей. Аллаа. За өнөөдөр хан старт бенч катыг бол эхлүүлэх гэж бодож байна. За хулан болор эрдэн за тэгээ цацрал гэдэг. Яа явчанга эхэлж байна. За би ер нь бодохгүй бодоод байвал хэцүү баха. Би энэ дээр уус улигч гараанд гаргана. Тэгээд цацралэгчийг сэлгээнд боогч асуулаа. Окей. За зэмүүд энэ дээр ингэж л одоо
Хулган гэдэг хүн бол ялч бас Монголын сагсан эмэгтэй нүүр царайтай. Тэгээ сая бас хятадын лиг рүү тоглолцоод ирсэн. Тэгээд ирээд чамд тоглож байхад ямар нэг өөрчлөлт харагдсан уу? Тэгээд хоёрын хувьд болчихсон тийм хөгжилтэй ч юм байдаг. Хулын ихч сая хятадаас ирээд зүгээр хамгийн том өөрчлөлт нь бол биеийн гэх юм одоо илүү зузаан, илүү том биетэй болцоод ирсэн. Тэр бол угаасаа танихгүй хүн хүртэл хараад уг нь бол анзаархаар хэмжээнд болцоод ирсэн байлээ. Тэгээ өөрөө ч гэсэн хэлжсэн 7 хоногийн 5 өдөр жим штэ. Өдрийн 3 4 мэлтгэл штэ гээл тийм байсан. Өвчт бит хоёрын хувьд дунд бол зөндөөл фан зүйлүүд байгаа. За ярьж болохоор зөв нэг юм. Ярьж болохоор за толгой нь хамгийн ихэнд зүр төрүүлж орж ирсэн. За бит хоёрын фан гэхээс үл зүр ихчийн фан зүйл. Одоо хул ихчиг одоо Монголын эмэгтэй сагсчлалт эрэгтэйсэн хүмүүс л ер нь мэднэ амар emotional хүн. Ер нь кадр ах дээр нойрлцын нэр ингээд амар emotional хүмүүс. Тэгээд анхны лигийн тоглолтоор хулигч нэг алдаа нэг болчоод сэлгэрөө суучаал бидэд тоглоо хийсэн чинь уугийн огш хулигчийг сэлгэнээс ализаагаар хулаан ингээд дуусан чи ихш нөгөө тэндээс босоол өөрийг нь бэлдсэн байсан чинь босоол ингээд гүүж гарч ирэхтэй авчиад солилцоо идэг яг тэр шугамынхан нөгөө ингээд алчуурын хуурай тавьсан байсан чинь тэр чигээр гүүж нөөдөн дээр нь савж унаад тэгсэн чи уугийн огш буцаасуу гэж суулгасан. Тэг гараагүй мөн. Тийм л нэг фан юм хамгийн ихэнд орж ирж байна да. Ер нь нэг юм emotional амар ихтэй болохоор тиймэрхүү юм нэлээх байдаг. Тэнгууд бас энэ жилийн ямар ч лигийн аврах шүү дээ тий. Баяр хүргэе. Тэнгууд бас 22-22-оос 23-ын сизон бас Amazon багтаа аврах авсан тий. Тэнгууд за энэ жил аврагын баяр амархуу байв та юу хийвдэ? За нөгөө анхны жил авраг аваад үзсэн байсан болохоор энэ жил бол нөгөө одоо дээрээс нь би Америк очоод ирсэн болохоор өнгөрсөн жил гişнэр алдсан шүү дээ тий хөлгөө тавсан. Тэгээд энэ жил бүр ингээд заавал авна. Бүр анхны жил болохоор би яг тэгж бодоогүй жоохон хөхөд нөгөө амар enjoy хийж тоолж байгаа. Нөх амар өөртөө pressure өсөөхгүйсэн. Тэгсэн энэ жил бол бүр яг заавал авна. Энэ жилэл авна гэж бодож орсон. Тэгээд хүнч сурвал болсон. Ер нь бол нэлээд алаантай зурвал аврагын тоглолт болсон. Тэгээд хоцсны дараа ер нь амар амттай байсан. Тэр энэ жилийн аврагын зам зөвхөн надад ч гэлтгүй маа багийнхан бүгдэнд нь ари албаны хүмүүс ч гэсэн ер нь бүгд л ярьсан амар амттай авраг байсан. Тэгээд аврагын баяраа бидэд яг үнийг хэлэхэд одоо ингээл араас нь нөгөө 3-3-ын тэмцээн 5-5-ын тэмцээн ингээд байсан болохоор тийм амар сүртэй тэмдэглэж чадаагүй. Тэгээд сая 5-5-ын Азийн авраг нөгөө дуусны дараа шууд маргааш нь маа багийн менежер за бөөндөө явъя. Яд шинийг өдөр явахгүй бол бас тий аврагын баяраа ингээд тэмдэглэж чадсангүйгээд сая уржигдэрхэн бөөндөө амт бас нэг өдөр амралтанд амарчаад ирсэн. За тэгвэл дараагийн за дараагийнх бол Улаанбаатар Amazon багийн 3 тоглогч байна. Йоо чангач. Ариун цэцэг ихч байна. За тэгээд бас нэг чинээ сайн найзахтай болор ирдэн. За тэгээд бас том болор ирдэн. Ай. За одоо эндээс заахгүй би гараас хэлгэн дээр л окей сонгож болох байх. За. Одоо энэ бас жоохон чанга юм байна. За үс гараан дээр бол ариукагчиг маргаангүй. Хасхан. За. Ясэт юм бай. Болроо яалтчгүй аюустай бүр яг анхны бэртээгүй өмнөх үеийн тоглолтуудын данаар үзвэл одоо ч гэсэн бүхлүүтээ 9 хэлийн гимлээс ирчээ сая энэ үйлрэл амар сайн доосон. Yes. Гэтэ энэ жил бобоо ихч бас MIP авахар хэмжээнд тоглосон шүү дээ бас. За зүгээр нүдэн анаа л хэлчихээ дөө. Зүгээр энэ жилийн үед хэлчих. Энэ үйлрэлийн үед зөвхөн энэ үйлрэлийн үед. Энэ үйлрэлийн үед бобоо ихчийг сэлгэнд болоо. За окей. Найзгаа катлж байгаа шүү дээ. Тийм гэхдээ зөвхөн энэ үйлрэлийн үед шүү. Тэнгуучи өсрөхөн ярьж л да би бас энэ ус ярих зүйцээ бас Aspire гэдэг Америкийн Academy-д суралцаа тоглоод ирсэн тий. Тэнгууд ер нь тэр experience тэр туршлага бол бүр надад бол амар байсан байх ч би бол бодож байна. Тэр талаасаа Америкт бол яг үнийг хэлэхэд явчаад ирэнгүүт хүн ингээд шал өөр өнцгөөс хардаг болол ирд юм билээ. Юм шиг бол. Өмнө нь одоо ингээд хүмүүсээс сурж байгаа, багш нарын хэлж байгаа зүйлүүдийг ингээд харж байгаа өнцөг маань байгаа ш. Тэнгүүт Америк явчаад ирэнгүүт тэр хүмүүс бүр шал өөр байгаа юм чинь. Левел нь ингээд дээр бүр хитрхий дээр соёлын хувьд ч тийм соёлын хувьд ч тэр зааж байгаа юмнуудынх нь хувьд ч тэр зөвхөн сагсгэлтгүй би өмнө хэсэлжсэн ер нь бүх юм дээр арын алба, тэг медиа маркетинг юм ч юм уу. Тэнгүүтээ
тоглолтын өмнө тэр хэдий өөрсдийнхөө сэтгэл зүйг бэлж байгаа байдал нь ч гэсэн бүр шал өөр үт юм билээ. Тэгээд энгийн бас өмнөд нь одоо recovery тэгэл хооллолт тэгэл багш нарынх нь бас бид нартай юм тулж ярьж байгаа юмнууд нь ч гэсэн бүр нэг юм цаанаасаа ингээд зөвхөн маргаашийн тоглолтод анхаарахаас өөр аргагүй болтол тэгж амар бэлддэг. Тэгээ Spire өөрөө бас нөгөө спортын амар том актем Америкт бас хүрхэн алдартай. Тийм ламело тоглолцсон. Тийм байсан болохоор ч юм уу бас айгүй мэрэгжлийн газар бивцсан. Тэгээ бас нэлээд олон юм сурсан. Тэгэл ер нь нүдэ нэгжэл ирсэн дээ. Би эхнээс нь бүх юм сурсан. Сакс гэдэг чинь юм байд юм биш. Тэгээ би тэнд анх очиж чад ойлгосон гэж ер нь л хэлж байна. Тэнгууд бас манайхаа би бас сайн мэдгүй л асууж байгаа шүү дээ. Тийшээ ер нь яг явхад тэтгэлгээр өснө эсвэл яг тийшээ явах ер нь зам ямар хөөсөн бэ? Би өөрөө нөгөө дандаа гатгшаа өгнө гэж ер нь бол Америк руу ECE рүү ч юм уу одоо ингээ явах амар хүсдэг. Тэнгүүд энд тэнд нэг ч харагдаагүй хүмүүс тиймээс нэдэхгүй байхад наагүй шууд би одоо юу гэдэг ECE сургууль руу орох юм ч надад боломж авахгүй. Тэгээд ер нь high school нэг жил ядаж тоглолчвол надад амар хэрэгтэй юм байна гэдгийг дандаа бас нэг арай нэг боломж нэгдэж өгөх юм болов уу гэж бодсон. Тэгээ өөрөө бас хайгаад хажуугнаас шар байх надад ер нь бол тусалсан. Тийм. Тэгээд тэр сургуулийн коучтой холбогдоод ярилцаа. Тэгээ би өөрөө бас тэр үед бас хөөрхөн 2-3 тэмцээнд явцсан байсан. Миний тэр үеийн хайлайтуудыг үзээд тэгээ холбогдож байгаа яг бүтэн тэтгэлэг авч ирсэн. Хэр хугацаанд тийм яг 1 жил 12 дугаар төгсөх жил дээр нь очиж 1 жил сурчаад тэр чи бүр яг prom ram гэ бүгд нь явсан гэсэн үг төгсөлтийн яа. Тийм бүх юмд нь явсан очоод төгсөл мөглөлтийн баяраа хийгээд юу одоо төгсөлтийн диплом авч мод яг сургуулаа төгсчээд ирсэн. Оо за окей тэгвэл жил болсон юм биш. За тэгвэл би болох нэг 2-3 сарын програмын болоо гэж бодож унаж юм уу. Бүр high school-ний нэг Америк бүрийг амьдэрсэн юм биш тийм нэг жил. Тийм яг амьдраад яг оюутны байранд нь амьдраад бэлтгэлээгээд тэр чинь тэгээ нөгөө яг одоо юу student athlete гэж явж байгаа юм штэ тий. Тэгэнгүүт яг тэд нар одоо юм бэлтгэлийн нийлэх хичээлийн хавилдгүй хичээлийг бас яг сайн хийлгэн. Тэгээ яг 6-7 цаг хичээлээ нүлцэн бүх цагт нь бэлтгэл ундахтаа хүртэл тэр нь миний хувьд бэлтгэл яг үнэлтэй. Ундахт нь хүртэл одоо өдрийн унтлага гэж заавал хийдэг. Тэнгүүд нөгөө юм ундахтаа заавал нэг юм одоо нэг юм жинтэй хүнд хүнжлөөдөн штэ. Тим хүнжлтэй багаар нам дундуулж ментуулдаг ч юм уу. Харин тийм нэлийн учир тэгэл нэлээд олон зүйлрийн сурчаад ирсэн. Бүтэн жил яг амьдарчаад ирсэн. Сургуулаа төгсчөөд. За тэгвэл тэр хугацаанд гоё тийм галзуу тийм гоё юм хийсэн үү ер нь яа хөгжилтэй ч юу? Тэнд галзуу гэхээр ер нь Америкчууд ч үгийн галзуу хүмүүс байд юм байлээ. Тэгэл би өөрөө болохоор ер нь харьцангуй гайгүй тийм амар бас одоо гадагшаа хүн биш. Ер нь дотгошоо гэж баг хэлж болох хаа. Тэгээ очисон чинь тэгэл яа бүр галзуу хүмүүс байсан. Үнэхээр маа коуч хүртэл галзуу яг үнэлээ. Тэгээ анх намайг очиход маа багийн одоо хит коуч байсан хүн маань болохоор WNBA тоглож исэн. Тэгснэ Стэнфордыг төгсөж исэн. Ер нь бас нэлээд мундаг төвчөн хариун төвхтэй хүн байсан. Тэгээ тэр хүний өөрийнх нь хочин бүр crazy beach гэдэг үгтэй заяа. Амар галзуу хүн байсан. Тэгэл наа эхний өдөр очиод надтай ингээл ярьж байгаа наа ингээ ерөөсөө зүгээр суулгахгүй байнгын юм өдөөстэй байнгын юм яриастай тэнгүүд коуч хүн штэ тэнгүүд ерөөсөө би коуч хүн гэдэг одоо нөгөө Монголын багш нар те одоо ингээл амар бид нар хүндлээл юм ба ямар ч тийм байхгүй очиод зүгээр миний найз шиг ирээл ингээл тэрж аваал ингээл яг л бүр найз зүгээр л гамд дуулаад микрофон өгөөл тэгэл хэлсэн шүү дээ. Бидний хамтран ажилладаг Lamy брендийг Vape-ын 6 төрлийн жимсний хамттай бөгөөд 12,000 соролттойгоор 35,000 төгрөгөөр CEO-гийн бүх салбар дэлгүүрүүдээр худалдаа алдагдж байна. Lamy Payless Puff More. За окей. За манай дараагийн раунд. За энэ болохоор Асэлгүд багийн Индра байна. Тэгээ бул Минжин гэдэг амарчтай байна да. За би нэг бодохгүй гэж амласан юм аа. За гараанд би булгчиг гинэ. Булгчийн тэр одоо хүмүүс анзаардгүй гэж магадгүй юм статистик дээр гардаг юмудыг хамгийн тулдалны дүгнэлт. Тасан дээр буудаггүй. Тийм. Ер нь бол бөмбөгний араас тэмцсэн нэмцэл бол амар сайн штэ. Тэгэл хамгийн онцлог нь бас хамгаалалт сая аврагын зураг дээр намайг бол бас хамгаалсан 50 байлгаагүй штэ. Булгчиг бол гараанд инэ. Тэгээд Индрагч Минжигч. За би Минжигчийг сэлгээнд аваад Индрагч гэсэн.
Инжекчийн бас яг эд бас алдаг байсан үе нь бас сайн болохоор би инжекчийг одоо надад энэ дэр чи надад их асуулт байна л да. Одоо манай эрэгтэй лидер бол жишээлбэл харьцангуй клубын төвчөнд очиод хин тамирч маань л одоо нэг semi pro шиг прочлаад яг нэг ажил хийдэггүй давхар ажил хийдэггүй одоо зөвхөн сатад болдог бол эмэгтэй сагсан дээр маань одоо ер нь тэр одоо багийн зөвч юм уу одоо тамирчийн цалиус ч юм ингээд мэрэгжлийн тамирч ихэд явахад болохоор эсвэл стил бас манай зарим нэг бактери тамирчид маань бас ажил хийгээд ч юм уу те явж байгаа юу тэрэн дээр ер нь ямар хөө бидний эмэгтэй сагсан дээр яг тэгэл ялшгүй жил ирэх тусам өгж байгаа жил ирэх тусам цалин нэмэгдээл илүү нөгөө бололцоотой болж эхэлж байгаа. Гэтэ арай л бас яг профешнл хэмжээнд цалин мөнгө нөгөөд амьдралын бас тэр чигээр нь аваа явах хэмжээ нь л одоохондоо бас 100% бол биш баг. Бүх тамирчтанд юм бол биш. Гэтэ дөнгөж 3 жил болж байгаа юм биш тий. Вау. Тэгтээ бол жил ирэх тусам ер нь бас ажиллаж байгаа. Тэгээд бас нэлээд ер нь баг талаас их нь баг ажил хийхгүй зөвхөн загсаа тоглоо явдаг хүмүүс бас байгаа ба. Зөв. Тэгвэл чинүүд одоо дээд лидер Амазонс багтаага ихэд хэдэн жилийн хэлж болох л дээ хэдэн жилийн гэрээтэй байгаа тэр нь яг team option уу, player option уу ер нь энэ ямар хөө байгаа. Маа одоо баг бол бүгд тустай гэрээгээд болохоор нэгэн ч нэгнийхэн гэрээг мэдэхгүй. Одоо би холын их чинь би ариуках чинь гэрээг мэдэхгүй. Тэр хоёр миний гэрээг мэдэхгүй гэх юм уу? Авч байгаа цалин гэж яг үндэ мэддүү бид нэр. Тэр бол яг нууцлан зэрэгтэй байх таа мэдээж. Миний хувьд ч гэсэн ер нь бас хамаагүй бас гэрээгээд илгэж болохгүй гэдэг гэрээтэй байгаа тийм болохоор бас хамаагүй тодорхой юм хэлж чадахгүй. За окей тэгвэл шүү дээ чиний хувьд чи одоо өөрийнхөө Монголын сагсан өмгийн бүх цагийн хамгийн шилдэг эмэгтэй ганарын таг бүрдүүлвэл байрал бүр дээр. Яа самар сонсогч юм тийм. Тийм байрал бүр дээр шүү. За бүх цагийн гарааны тав гэвхээр за би нэг номер дээр өнөхөг чиг оруулаад өнөр заяа гэчээ. За нэг номер дээр өнөхөг чиг 5 номер дээр би бокс чиг оруулнаа. Энэ жил бас саяны 2 Азийн аврагын тоглолт дээр ихч бас үнэхээр өөрийгөө харуулсан. Тийм бокс чиг 5 дээр тавиад 4 номер дээр би угаасаа ариуках чиг тавина. 3 дээр холыг чинь бол бүр маргаангүй. Бэлгүү нөө сажир гэдэг шүү дээ. Тийм, ариукагч холыг хоёр дээр хүн болгон л тавих ёстой байхаа. Тэгээд 2 номер үлдсэн дээ. 2 номер дээр нанд өслөө. 2 номер дээр би яа бас ч юм муухай энэ жилийн Азийн авраг болох гэдэг нэг. За 2 номер дээр би тэгтээ цацралгчийг тавья. Цацралгч. Аха. Яг би одоо нөгөө бас тий боксийн дээшээ одоо бас их шин байгаа шүү дээ. Бас яг сайн мэдхгүй болохоор яг миний хувьд бол энэ 5-1 нэрлээ яг маа саяны Азийн аврагын хэлбэрлэлтээр гараад байна. Окей, тэгвэл өстой чи бэлтгэл дээрээ бүр 1000 тоглосон ч 1001 хожно гэж бодож байгаа нэг багийнхаа тиммейтийг хэлээ шүү. Би хожно гэж. Тий, чи бүр 1000 хожно ч 1001 хожно гэж бодож байгаа юм. Багийнхаа. Яг бүгдээ л хожж та. Ер нь гайгүй хожж байгаа шүү. 1001 хожно. Юу өөрөө нөгөө би урт тоглодог болохоор тийм байрлал сарцангуу доор тоглодог удаан хүмүүсээ бол хожиж авах. Авлыг шимэгч ариукагч нь бол хурдан шүү дээ. Тийм болохоор хэцүү. Одоо ер нь энэ зуны план юу байна? Одоо ямар хөө төрлийн бэлтгэлүүд дээр яаж хийж ийн 7 хэдэн өдөр ер нь төлөв юм аа. За энэ зам бол 3-3-ын тэмцээн битүү байгаа. Тэг өмнө нөгөө би 3-3-ын насан туршийн тэмцээнд орох юм. Миний нас үрдгөөс ахгүй жоохон гасгчдаг байсан. Тэг энэ жилээс одоо нас маань хүрээд маш олон тэмцээнүүд энэ жил байгаа. Хүмүүсээр сүдэд бүгдэнд нь орохоор болсон. Тэгээд энэ жил бас хамгийн том нь Монгол дэлхийн аварга болно. Энэ дээр одоо Монгол улсын Монголын 3-3 бол маш том одоо юу анхаарал хандуулж байгаа бэлтгэл айлцгийг эхэлсэн байгаа. Тэгээд энэ бас маш том тэмцээн байгаа. Тэгээд өөр 5-5 одоо баг байхгүй хаа. Ер нь харьцангуй дандаа 3-3-ын л тэмцээнүүд байгаа. Тэгээд маш олон тэмцээн байгаа. Ер нь тоолоогүй. Нэлээд олон байсан. 3-3 бол битүүл юм шүү дээ. Тэгээд ер нь 100 бол битүү байсан. Тэгээд 100-ны ингээд скежүүлээ хараад надаа ингээд хуваарийг нөхсөн чинь надад 7 сар л ганцхан тэмцээнд байсан. Бусд нь битүү тэмцээн. Ямар ч юм зав байхгүй. Яа, энэ зүүн бол нэлээд завгүй байх. Тийм, нэлээд завгүй л байх бах. Тэгээд сая бас 5-5 Азийн аврагт улсын дараа маа холбооны захирлууд орж ирээд энэ жил 5-5-ийнхаа эмгтэй шигшээр анхаармаар байгаа болохоор гадагшаа бас бэлтгэл хийлгэнэ гэж юм ярьсан. Магадгүй тэр нь бас ганц завтай 7 сард маань таарах гэж үгүйсэхгүй. Тийм болохоор зүр магадгүй энэ 100 ямар ч завгүй л. Окей, nice.
За тэгвэл манай дараагийн болохоор манай би болохоор бас уучлаарай нэг эмэгтэй тамирчид төдийлэн сайн мэдэхгүй учраас бас хэнийг нь хооронд нь start bench cut хэлхийг бол артаж бас чадсан ятгаар бол хэллээ. За тэгээд манай дараагийн раунд болохоор одоо ингээд энэ талбай дээр ийм хоёр тамирчин байгаа байхгүй юу? Нэг нь болохоор өвөл явдалтай нэг бөмбөг залж байгаа ч юм тэр нь ингээд ийм цагаарцсан. Чи тэгээд 5 секунд дотор хинбэ гэдгийг таах юм. Ямар тамирчин бэ гэдэг. Нүүд нь ямар тамирчин гэдгийг таах юм уу тий? Тийм. Хоёр тамирчин байгаа юм. Нэг тамирчин байгаа. За 5 секунд л ууш. За. За нэг гоо эхлэе. За энэ. Яна би хамгаалж гинүү. Баруун гараар. За ямар нэгэн таамаг байна. Стат за үз хийм болоо. Таамаг. Юу н би энэ залж болж байгаа харахад. Өнөр заягч юм. Мэдхгүй энэ ста хэцүү байна. За. Үнэхч юм. За энэ гэрлмагчсан. За гэрлмаа. За дараагийн. За хин юм бэ. За Bronx яхал юм шиг байна. Энэ танаал авшаа Audi Wings гэдэг байгаа тийм. Юм байж болох. Бул ихч үү? За болоо. За инжээ гişсэн. За окей. Болж шүү. За энэ юм бэ. Энийг хашаалах шүү байна. Тэр сэлгийн сандал дээр бас баг нөх шүү байна. Тэр Wings яхал нарангой өгч юм уу? За нарангой юу? Туулагч наа юу. За хамгийн сүүл. За энэ юм бэ. Ямар хэцүү юм бэ? Юу юм бэ? Энэ таах амар хэцүү юм байна. За ямар нэг. За энэ Bronx шүү зэ. Bronx. Солгоогоороо залж байгаа юм. Цацралч юм уу? За. Анаа чинь юу? За яста хэцүү байна энэ бол. Окей. За тэнгуут ингэж юм л да. Сая одоо нэг шилбэл 3 дэлт ярих гэдэг юм л Steve Sher гэдэг бас хүн бас яг үндэ нэлээд шүүмжлэлийг бас автлаа. Тэнгууд тэр хүний арга барил үнэхээр одоо яг болохгүй байна уу эсвэл зүгээр чиний хувьд л амар гоё коуч юу юм. Steve Sher-ийн хувьд бол яг үннийг хэлэхэд бол Steve Sher бол үнэхээр гоё хүн. Мэлэгтэй чадвартай. Өөрөө тамирчин байсан. Систем ч гэсэн суулгадаг, бэлтгэлээ сайн хийдэг. Зүгээр рандом ингээл хамаагүй юм хийжээч ордгоо, байнгын төлөвлөгөөтэй богино хугацаанд аль чадхаараа бидрээ бас сайжруулах гал ингээл юм хийлгдэг. Саяны Азийн авраг 3 Азийн авраг бас яг хугацааг нь яг хүмүүс яг ингээд зүгээр бодоод одоо ойлгоод үзээ л та. Хулигч 3 сарын сүүлээр ирсэн. Лиг 3 сарын сүүлээр дууссан. Бас 3 Азийн авраг явах хүртэл нэг за ихтэй л 2-7 хоногийн бэлтгэлсэн баг. Битүү 5 тоглож байгаа ирсэн хүмүүс шууд 3-3-аа тоглохоор бас ялч хүн шал өөр өдөг. Тэгэл бас зүгээр яг хүмүүс ингээл шүүмжилдэг ингээл янз бүрээр хэлж байгаа зүгээр би зүгээр миний хэлмээр байгаа үнцгэн зүгээр хугацааг нь бодоод үзээрэй. Ямар коуч 2-7 хоногийн дотор тий бас багийг баг болгоод янгдчих юм бас. Тий тэгээд тэр чин 5-5-аас орж ирж байгаа өөр багаас өөр коучоос орж ирж байгаа Steve Sher бол яг үнээр чадахгүй юм аа хийж байгаа. Тэгээд энэ дэлхийн авраг дээр бас ингээл бас одоо ингээл хизээч гомдолтгүй үргэлж өөрийнхөө одоо чадах юмыг биднэрт ингээл зүгээр хэлээл үргэлж ээлдэг ингээл бүх юмаа заадаг Steve Sher бол үнэхээр хүндлэмээр юм би лав дотор нь nice. Надад бүр яг би өөрөө ийм хариултыг хүсэжсэн байгаа. Тэгэхгүй л ингээл хүн болгон л яг сөхөр хүний шүмжээдсэн байгаа. Ямар нэгэн тайлбар хэрэгтэй байсан баг гэж би бол бодож байна. Манайхан бас ойлгосон баг. Тэнгуут за окей чиний тэгвэл багийн чи хамгийн сайн 3 хамтрагч юм бай. Тийм ээ. Яа хэцүү юм бэ. Энэ жилийн хувьд би энэ жилийн хувьд хэлчихье. Тэгэхгүй бүгдийг ингээ ярил хэцүү баг. Энэ жилийн хувьд гингүүд хулигч гарчиж байгаа шүү дээ хамт тоглох болохоор. Тэг яг ингээд яг шингээж л хэлий. Зөвхөн энэ жилийн Amazon-ийн баг дээр тоглоход за Rukevich, Grace за богч 3 байсан. Тэр 3. Хам уртаа бас байсан. Дөрвийг хэлж болохгүй. Окей, дөрөв болж юм. Маа болрооч усээс яг үнэ. За яг 3 бобогч Rukevich Grace 3 байсан. За окей. Дууд нэг Grace-гээ бас тамирчиж тоглосон шүү дээ. Тэр тамирчтай үеийнхэдөө бие авч явж байгаа байдал өмнөх бас за sorry би үнэхээр мэдэхгүй асууж байгаа шүү. Өмнө бас аль улсын лигт ч юм уу тоглосон талаар чам зүгээр тийм юунууд байгаа юу? Мэдээлүүд байгаа юу? Маа Grace-ийн хамгийн анхны мэргэжлийн лиг маа Монгол улс. Шууд NCAA одоо их сургуулиуд төгсөж ирэл хамгийн ихний одоо лиг нь маа Монголын лиг байсан. Лиг импорт тамирчин болж ирж байгаа. Тийм хамгийн анхных нь experience нэсэн. Тэгээд өөрөө ч гэсэн тим байсан болохоор одоо нэг амар хичээгээд
яг тийм яг үнэлэхэд бас амар мундаг хүн байсан. Одоо ч тэгэхээр чинь 23 морфтой л гэсэн үг юм шүү дээ. Тийм ер нь бол залуу хүн. Зөв. Цаашаа чинь бие авч явж байгаа байдал ч юм уу эсвэл бэлтгэл хийж байгаа байдал скил ур чадрын хувьд ялцчгүй зүгээр инсет тоглосон гэдгээр ер нь арай өөр байна уу эсвэл ер нь ямар хөө байсан бэ? За яг нь инсей гэж ярил ингээл амар олон яригдталах зүгээр Грейсиг би инсей гэж онцлохоос илүү зүгээр хөв хүнийх нь хүмүүжлийн л ярмаар байна да. Сая лиг тоглох үеэр гэрийнх нь баг бүгд л ирсэн, дүү нэрсэн, аав ээж нэрсэн, найз залуу мөртлөө ирсэн. Тэнгүүт ялцгүй гэр бүлийн хүмүүжил надад амар үнэхэр мундаг санагдсан. Тэгэхгүй одоо нөгөө Америк хүүхдүүд чинь нэг юм дураараа ч юм уу тий галзуу ч юм уу тийм л ааш. Тэнгүүт Грейс бас харьцангуй үнэхэр хүмүүжилтэй хүнүүгийг илүү сонсдог тийм хүн байсан. Тэгээд Грейсийн бас миний одоо хамт сая одоо ингээ баг бүтнийг үйлдэлэхээр 6-7 сар хамт байлж. Тэнгүүд надад хамгийн таалагдсан зүйл нь амар эерэг хүн. Хизээч ингэж юмыг сөрөг болгоол, залхуураал тийм байдгүй. Үнэхээр эерэг. Тэг ямар ч юмыг гомдолтгүй. Өөрт нь гомдолж болохоор ямар нэгэн зүйл хат хизээш гомдолтгүй. Сөрөг коммент хэлтгүй тийм байсан. Энэ бол амар гоё эерэг хүн байсан. Nice. За тэгвэл шүү дээ. Чи ингээ эзэнгүү арлахаар болчлаа заяа. Багасаа нэг хүнийг хизээж авч явахгүй гэж бодсон хүн дэнтэй бол угаасаа бид тэр очиж токсикдаад хэрэлдээд дуусна гэж бодож байгаа нэг хүн тэгээд за энэ хүнийг л аваад очиж ирнэ амьдчин даа гэж бодож байгаа нэг хүнийг хэлээд ерөнхий юм байна. Ямар хутагаас уртад. Гэт би тэгтээ ерөнхий жоохон хүмүүстэй муудалцдаг болохоор хинтэн ч усныг ямар гайгүй хаа. За окей. За гэтээ тэрнтэй явал гэсэн юм байхгүй. Гайгүй хаа. За нэрээ тэмүүлэх болроотойгоо хамт явбал муудалцсан мод нөгөө ижлэхэн үе дээрээс найзууд болохоор хамаа намаагүй. За тэгвэл яг тэр хүнийг л аваа явчихад нэг очиод нэг амьдрчин даа гэж бодож байгаа. Хариугч хоо. Хариугч бас маа багийнхан хэлдэг штэ ээжээ гэдэг. Багийн ээжээ гэдэг. Супер H2-оо биеийн шингэнийг хамгийн хурдан хугацаанд нөхөх үйлчилгээтэй Супер H2-оос бидэнтэй хамтран ажиллаж байна. Тэнгүүд чиний амьдралдаа ингээд тоглож ирсэн хамгийн сагсмгийн хэлбэрт өнгөрсөн хамгийн мартагдчихгүй тоглолт. 3 тоглолт орж ирж байна. Нэг нь 3-3-ын тоглолт юм байна. За. Тэр 3-3-ын тоглолт нь болохоор Америк явахын өмнөх яг 100, Америк явдаг 100. Яг явхаас 7 өдрийн өмнө 9.8 насны дэлхийн авраг болчихсон 3-3-ын. Тэг манх 100-аас гараад шилдэг 8 багийн нэг нь болоод. Тэг ер нь тэр тэмцээн амар боломжтой байсан юм аа үнийг хэлэхэд. Медаль үнэхээр авах хэрэгсэн. Тэгээ нуглаан дээр Америктэй таарсан. Үнэхээр азгүй нуглаа бол таарсан. Тэгээд Америктэй таарчлаа те бид нар Америкт одоо юу одоо ингээл хүмүүс харангуут. Одоо тэнд байгаа хүмүүс харвал за of course Америк ялна гэж бодож байгаа шүү дээ. Тэнгүүд бид нар тэр тоглолтод бүр үнэхээр алдсан. Сүүлийн мөчөд л өчгцэн. Тэгээд тэр тоглолтыг бол үнэхээр онцлмоор байна уу. Тэр бас бидэд үнэхээр сайн тоглосон. Тэгэл Америкчууд тийрэл Америк л биш бол баг бусдын уу. Харин тийм Америкчууд тийрэл эхэлсэн яг бас тэгж байгааг харах бас амар гоё мэдрэмж байсан. Тэр бол нөгөө хоёр нь гэвэл нэг нь бол амар том хожигдол орж ирж байна. B division-ы хамгийн анхны бас 2 жилийн өмнө B division-ы Ази авраг олжсэн. Бас 5-5-ын. Бас яг саяны шигшээ баг бараг л байсан. Ер нь ихэнх нь байсан. Тайваных уу? Үгүй Монголын эмэгтэй шигшээ. Ер нь баг саяны нилээд нэсэн нэг 3-4 үнэн л өөрөөсөн байна. Тэгээд тэр тэмцээнд манх зоонд Ираны шигшөөгтэй таарсан. Мэддэг хүмүүс нь бол мэдж байгаа. Бид нар баг 50 оноор хожигдсан үнийг хэлгээд. Тэгээд бас нэлээд шүмжлэл өртөжсэн. Тэр тоглолт бас нэг нэг тархи руугаа цохилж байгаа юм шиг мэдэрч ирсэн. Аха юм бодогдуулаад бас яг яагаад яаж тоглоод байгаа юм бэ гэж. Бас тэр хожигдлын ачаар бас нэлээд тийм амар том хожигдол байсан. Тэгээд тэрний ачаар ч гэсэн нэлээд олон юм хорсон гэх юм. Тэгээ нөгөө нэг нь бол бас 5-5-ын 18 насны B division байна. Аврагын төлөө тоглоод хөдсөн бол A division руу орох байсан. За. Тэгээд зүгээр ингээд амар энгийнээр бодоод үзэлтэй. Хэрвээ хөдсөн бол Монгол улсын 18 нас Азийн топ 8 багийн нэг болох гэсэн байхгүй. Тэгснээр тэр тэмцээнд анх удаа орсон ирнэ шууд аврагын төлөө орсон манай. Ер нь амар потенциалтай Монгол улс ямар потенциалтай вэ гэдгийг ер нь бол тэр үед харуулж чадсан. Тэгээд маах зоондоо хөдсөн багтаа аврагын төлөө гарч ирэж өгчээсэн. Тэгээд маш ойрхон тоглолт болоод алцаад тэгээд тэр тэмцээнд чинь бас ингээд 12 руу явж байгаагаар нь яг талбай дээр ашиглаж байгаа нэг 5-6 хүн байсан гэх юм уу.
Тэгэл сүүлийн дээр аврагын тоглолтын 4 метр үнэхэр хөл хөдөлгөө байлаа. Хилаагаал. Ялцчихгүй. Үнэхээр ядраал эхэлсэн. Тэр тоглолт бас ингээ нэг атгаал алдсан даа юм. Яа. Цаг битээ өнөөдрийн ихэд старт бенч кат банал өндөрлөгт шиг хандж ин тэгээд бас нэг асуулт байгаа нь болохоор ерөнхийдөө мэрэгжлийн тамирчин би бол орж сүмэл гэсэн нэг асуудаг. Ер нь мэрэгжлийн тамирчин байхын сайхан зүйл нь юу юм? Гаргадаг золиос нь юу юм? Тэр талаас нь ер нь мэрэгжлийн байх гэдэг нэг өөрөө яг юу гэж байгаа гэдэг талаас. Тийм, яг мэрэгжлийн байх гэдэг ойлголт нь шал өөр юм билээ. Тэрийг яг тэнд Америк рууч ойлгосон. Монголын тамирчид яг үндэ мэрэгжлийн болох болоогүй. Цаг хугацааны хувьд тийм. Цаг хугацааны хувьд ерөнхий бас жоохон юм асуудлууд бас байдаг. Тийм. Яг гэхдээ ингээл явандаа мэдээсэл одоогоосаа гоё болж байгаа. Мэрэгжлийн тамирчин байна гэдэг хамгийн гоё мэдээж бид нар туртай юм хийж байгаа. Ерөнхийдөө хайртай спортоор тоглож байгаа. Тэр саксофоны тоглолт болгоноос баг ингээд энгийн одоо ийм хүн авч чадхааргүй тийм адреналин тэр капиг тэр тоглолт болгоноос авдаг болохоор тэрийг бол үнэхээр үгээр хэлж. Тийм үгээр хэлшгүй хилээ тайлбарлаж чадхааргүй яг тийм мэдрэмж байдаг. Золиос нь бол тэгэл ойлгомжтой шүү дээ. Бусад баг бүх юмаа л золиослж байгаа. Ингээл зөвхөн саксанд одоо жилийн 365 хоног тэгэл өдөр болгоно л сакстай холбоотой байдаг. Саксны одоо нэг бэлтгэл тэмцээнгүй бол амраал эхлэж нэг 7 хоног амраал ирэнгүүт цаанасаа ингээл болохгүй юм игээд байгаа юм шиг санагдал бос гараа яаж нэг гүүхтэй юм шиг санагдал өөсөө бүр ингээ болохоо байгаад ирдэг. Тэгэл гэр бүл найз нөхөд өөр юу гэдэг юм хүмүүс тэгэл зөлөөсөлдөг хамт байх хугацааны аягүй багасаал ирдэг л дээ ялцчих. Тэгмүүд чиний бодлоор бол одоо чи ингээд Монголоо магадгүй те холбооны төвшин шийдвэр гаргах төвшөнд ажилтдаг хүн байсан бол эмэгтэй лиг дээр ийм зүйлийг илүү сайжруулъя ийм зүйлийг илүү засъя гэдэг дээр ихэд ямар саналтай хэрэг зур тийм чам тийм бодол байдаг гоо эмэгтэй лиг дээр ингэчүүл бас магадлал гоё болох гээд байна да гэж. Лигийн хэмжээнд үү? Тийм лиг яг эмэгтэй лигийн хэмжээнд ч. Би тэгтээ хувьдаа ер нь холбооныхаа талд байхыг амар хүсдэг юм аа тэгэл. Амар бидийг сайжруулаад ингээл явж байгаа болохоор яг жоохон өөрчлөлтөөсөө гэвэл магадгүй шүүгчнэр л лигийн хэмжээнд. Тэрнээс бусдаар бол тэгэл зохион байгуулалт юм уу? Тийм лигийн тоглолт монголтуудын юмнуудаа жил ирэх тусам сайжраал гоё драфттай болол тэг амар гоё болол эхэлж байна. Шүүгчнэрийн хувьд зүгээр шүүгчнэрийг муулгасан юм бол ер нь бол амар бас тэр чинь хэцүү ажил. Зүгээр миний хувьд одоо нөгөө улирлын тоглолт Монголтон дээр ч юм уу хаяа харахаар бүр харж байгаагүй зарим шүүгчнэр мөрсөр гараад ирсэн тохиолдлууд бас байгаад байдаг. Тэр нь магадгүй нь одоо бас нэг ингээл туршиж үзээл шүүгчнэрээ сайжруулах байгаа л тохиолдлууд нь бах. Тэнгүү тэрийг бас эмэгтэй лиг дээр ашиглаад байгаа нь бас жоом муухай. Yes. Ингээ зүргээ туршаад байгаа юм шиг тийм. Тэр хүү тохиолдлууд байдаг улирлын тоглолтын дээр заримдаа. Тийм тэрийг бас жоом бодож үзээч. Уг нь лиг болохоор тийм шүү дээ. Хүмүүл гоё яг мэрэгчлэл тийм. Өөр бас нэг амар унталж хилээд ах юм алгаа. Ер нь бол холбооны явуулж байгаа зүйлүүд ер нь бол аль болох сайнаар л хүлээж авахыг авдаг. Тэгэл чадхаараа үзүүлж байгаа болохоор. Nice. Окей, за манай өнөөдрийн ихэд сүүлийн асуулт болохоор ихэд яг одоо дөнгөж 12 3-тай юм жоохон дүүнер ууштай эмхтэй дүүнер. Тэд ихэд ингээд яг чиний замартай ингээд одоо NC ч юм уу цааш ингээд W ч юм уу тий гоё бодвол тийч үрхийн төлөв яг ихэд ямар байх хэрэгтэй ингээд ихэд тусагч бодчихно. Яа энэ бас гоё асуулт байна. Энэ нэг бас хүмүүс асуугаасаа ч гэж би боддtiin. Би зүгээр намайг одоо яг Америк явсны дараа бас над руу амар олон жоохон хүмүүс тэгсэн. Яаж явах уу те тэнгүүд бас инхээ од руу ч гэсэн бас зөндөө хүмүүс бичдэг байхаг үнэлээд. Тэнгүүд инхээ одын баримтат киног би яг Америкт байхдаа би яг ингээд өрөөнд ганцаар байхдаа яг бараг бүх ангийн үзчихсэн. Тэг ингээд шар ус яг босд юм байлээ. Ингээ мэдрэмжийн би яг үндэ жоохныг авч байгаа шүү дээ. Ганц жилэл high school сурлаа. Тэнгүүд инхээ од сан чин те ингээл яг коллежд ингээл сагцололоод өөрчлөн ингээл явж байна. Тэг би мэдрэмжийн жоохон л мэдэрсэн ирнэ. Зарим хэлж байгаа юм бүр ингээд бас нэрээ тийм шүгтэл авсан. Тэр нь юу вэ гэхээр хамгийн ихний анги дээр яг инхээ од ингээд суугаад илдэг байхгүй. Миний ингээ явж байгаа замыг бас те ямар зөлөөс гаргадаг, ямар хэцүү байдгийг бас ингээд жоохон ойлгуулахын тулд энэ кино гэж байна. Жоохон хүүхдүүдээс энэ замыг сонгохын тулд жоохон бас бодоосоо гэж хүсэж гэж хэлж ирсэн. Тэгээ би бас яг тэгжэл мэрэн гаднаасаа харуул NC Америк одоо юу гэдэг амар гоё маргадна. Яг үндэ очивол тэр чинь бас тийм амархан зүйл үндэ биш баха. Тийм амархан зүйл бол биш. Тэгэл яг өөртөөгөө хүсэл мөрөөдлөөрөө л яваал тэнд ингээл туулж байгаа болохоос биш. Тэр хол тэгэл
яг үндэ гаднаас сайхан харж байгаасэн тэнд очиод Америк гэдэг бол зүгээр битүү өрсөлтөө юм бил. Ямар ч юм нэгнийгээ татан босгоно гэдэг юм байхгүй. Монголчин цөглөө болохоор нэгнийгээ хайрлал тий ингээл коучнэр нь ч нэгнийг одоо тамирчид нь ч нэгнийгээ хайрлал ингээл нэгнийгээ татаж босгоол унц үед нь очиод яасан миний дүүнгэл одоо гişнэр ирээл над дээр ч юм уу тийм Америк байдаг. Америкт бол юм мэдчих байхгүй. Би тэнд бэртэл юм байхад тэд нар бүгд одоо ингээл өөр улсаас ирсэн ингээл хүүхдүүд бас байгаа. Бүгд өөртөө л бодож байгаа. Угсаа ингээ нэгэндээ санаа зовох тэнд ямар ч юм угаасаа боломж авахгүй. Яг өөртөө л бодохгүй бол тэр дээшээ гарахын тулд ч одоо хар мянган хүн алдчихж байгаа болохоор тэгэл. Яг тийм байд юм бэлээ. Тийм болохоор очиол тэгэл яг ганцаараа явж байгаа шүү гэдгээ сайн бодоод аавчтэйгээ сайн ярилцаад энэ сонголтыг хийхээ бас сайн яг би энэ зүйлийг хүсэж байгаа юу гэдгээ бас амар сайн нэг талаасаа л гэж хүсдэг. Хүнхээр хүсэж явал очиод бол ялцгүй одоо нүдэнд ил харагддаг амар алаантай мэржлийн одоо юу гэдгийг тэр бүх юм нь бол угсаа ойлгомжтой. Яг тэр хүлээлт чинь бол угсаа яг тиймэрхүү байна баха. Тэр нь бол юм шүү. Зүгээр жоохон сэтгэл зүйн одоо ийм юмуд нь жоохон хэцүү байж магадгүй л. За тэгээ ортож өснүүдийн манай старт бенч катыг үйл хангалтыг авсан ирсэн баярлалаа. Тэгэхэд сонирхолтой байж чадуу зарим нэг асуулт нь жоохон хотог байж чадуу ч гэж. Харин бас хэцүү асуулт байл л үү юугаар хариулчлаа дараа нь хэрүүлэр болгоё. Өчи яа намайг хассан байж тээ. Харин тий. Тэгээд тухтай байж чадуу. Тийм өстө тухтай байлаа баярлалаа. Баярлалаа. За зохио төлөвлөлт ингээд өнөөдрийнхэн Start Bench Cut-ыг дуусгая. Powered by Airplane аялын хөгжөөрөө таар явдаг байгаа. Тэгээ бидэнд хамтран ажилладаг хөрвөлтийн хамгийн том дэд бүтцтэй платформ болох Freshback, Lamy Brandy Wave, San Miguel Шарариг, тэгээд Asahi Superus Ash хоёроо бидэнд хамтран ажиллагаа. Тэгээ энэ удаагийн дугаарт маань болохоор Улаанбаатар Amazon банкын тамирчин Нэндэн хүсэл маань ордлоо. За тэгээд баяртай. Powered by Airplane аялын хөгжий. Бидэндээ хамтран ажиллагч San Miguel дурсамж бүтээх Тансаг амт. Lamy Payless Puff More. Freshback. Superus Ash хоёроо